За сайн байцгаана уу? Та бүхний өдрийн амгалан хэлтгий. За өнөөдөр 12 сарын 19-ний өдөр. За сүүлийн үед Америкийн улс төр дөрнж байгаа сонирхолтой үйл явдалтай холбоотойгоор зам орчин болсон Америкийн нэгдсэн улсын конгрессийн доод танхим буюу төлөөлөгчдийн танхимаас одоо ерөнхийлөгчид хариуцлага тооцож импич үзүүлсэн байгаа. За энэ холбоотойгоор энэхүү үеийг та бүхэн дөрвөж байна. Сайн дэсэн дуртахад энэхүү импич гэдэг процессыг одоо тайлбарлсан, дэлгэрэнгүй тайлбарлсан юм видео оруулахаар бэлдэж байсан боловч өчигдөр санд хураалт болсон учраас энэхүү видео одоо оруулах юм болж удмаар одоо энэхүү шинэ видеог тавханд өргөж байгаамаа. За энэ видеогоор гол төлөв одоо импич гэдэг одоо улс төрийн хариуцлага тооцох процессыг энгийн байдлаар тайлбарж одоо тавханд өргөхийг хичээлээ. За энэ ташрам дуртахад импич гэдэг энэ хөө процессыг одоо Монголын одоо хэвлэл мэдээлэлд ерөнхийлөгчид итгэл үзүүлэх хэсэг тухай гэх мэтлэнгэр бас ярьж байгаа. Энэ нэг талаар бас байж болох ч нөгөө талаар нэгдүгээр хэрэглэхэд одоо нэвтрхи нуршуу урт, хоёрдугаар бас энэ хөө импичмент гэдэг процессыг яг бүрэн одоо утгыг гаргасан ийм орчуулгаас бол байж чадахгүй байх ийм магадлалтай. А нөгөө төгөр импичмент гэдэг одоо үгийг Монголчууд үндсэндээ одоо ярьж ойлгоход ингээд хэвсцэн байгаа учраас энэхүү өмнөх болон энэхүү видеонд зөвхөн импичмент гэдэг нэр томьёогоор нь явж байгаа гэдгийг бас тавханд хэлхэн зүйтэй юм аа. За импичмент гэдэг процесс бол ер нь улс төрийн одоо дээд өндөр албан тушаал хасж байгаа ийм албан тушаалan за улс төрийн одоо алба хасж байгаа хугацаанд улс орны эрх ашиг болон ард түмний эрх ашиг одоо зөрчсөн ийм үйлдэл гаргасан гэдэг нь одоо баримтаар нотлогдож байгаа үед одоо тухайн орны хууль тогтоох дээд байгууллага буюу парламентын хэмжээнд авч үзэж хариуцлага тооцдог. За энэ бүхэл бүтэн процессыг одоо импичмент гэж нэрлэж байгаа юм аа. За бидний одоо хамгийн ойрын мэдэх сайн жишээ бол Өмнөд Солонгос буюу Бүгд Найрамдах Солонгос улсын ерөнхийлөгчид 2017 онд тухайн улсын парламентнуудаа импич үзүүлж улмаар албан тушаалаас нь ногцруулж шүүхэж хилжүүлж исэн байдаг. За Америк нэгдсэн улсын тохиолд бол импичмент гэх нэг хөө хариуцлага тооцох процесс холбооны төвшөнд болон мужийн төвшөнд гэж бас байдаг юм байна. За холбооны төвшөнд зөвхөн ерөнхийлөгч нарч бас конгрессийн гишүүд мөн дээш хөөгийн шүүгчдэрт бас импич үзүүлж исэн ийм практик их олон байдаг юм байна. За харин ерөнхийлөгч нарын тухайд бол нийтдээ 5 ерөнхийлөгчд Америкийн 243 жилийн хугацаанд нийтдээ 5 ерөнхийлөгчд энэхүү импичийн одоо процессыг эхлүүлж байсан боловч за өнөөдрийн байдлаар одоогийн ерөнхийлөгч Дональд Трампыг багтаагаад 3 ерөнхийлөгч одоо импич болж ирсэн байна. За нэгдүгээр ерөнхийлөгч Джонсон, за ерөнхийлөгч Клинтон, ингээд ерөнхийлөгч Дональд Трамп гэсэн 3 ерөнхийлөгч одоогийн байдлаар импич гэх нь хариуцлагыг хүлээж байна. Хэдийгээр энэ 3 ерөнхийлөгч одоо импич болсон ч гэсэн яг өнөөдрийн байдлаар энэхүү импичмент гэх процессын улмаас албан тушаалаасаа огцорч байсан нэг ч ерөнхийлөгч одоогор байхгүй байгаа юм аа. За үүний учир нь импичмент гэдэг энэ процессын одоо эхний алхам буюу парламентын доод танхим одоо шийдвэр гаргах энэ хэмжээнд одоо өнөөдрийн байдлаар хүрчээд байна. За хэдийгээр ерөнхийлөгч Дональд Трамп одоо төлөөлөгчийн танхимаас импичмент гэх хариуцлага хүлээсэн боловч за түүнийг одоо эцсийн байдлаар Гембруутаа тооцож улмаар албан тушаалаас нь огцруулах хэсэг энэ шүүн тослох ажиллагаа бол одоо Америкийн нэгдсэн улсын конгрессийн дээд танхим буюу сенатын одоо мэдээлэлд очихоор ийм дүү зураг ажиллаж байгаа. За өчигдрийн тухайд бол төлөөлөгчийн танхим бол одоо ерөнхийлөгч Трампын одоо эсрэг улс төрийн хүчин буюу арчсан намын одоо мэдлэлтэйсэн буюу арчсан нь одоо олон хайсан учраас олонгийн сандар одоо ийм хариуцлага тооцсон байнамаа. За хүний эсрэгээр хэрвээ нөхцөл байдал одоо өргөлж улмаар энэхүү шүүн тасалх ажиллагаа сенатын мэдлэлд очисон нөхцөлд Америк нэгдсэн улсын сенат ерөнхийлөгч нам буюу одоо бүгд найдах намын одоо олонх ийм байгаа. Тийм учраас одоо эдгээр Трамп ингээл өч одоо импич гэсэн хариуцлага хүлээсэн, улс төрийн хариуцлага хүлээсэн боловч
За сенатаас түүнийг одоо огцруулж амтмынчлаас нь одоо буулгах ийм одоо боломж бол байхгүй гэдэг нь тодорхой. За өөнийх ч одоо айлал тал мэдчихсэн. Тийм учраас очсон нам энэхүү импичмент гэх процессыг эхлүүлэх эсэг тухай одоо нэлээд удаан маргалдсан ийм очиртай юм аа. За ингээд дараагийн хэсгээр одоо улс төрийн импичмент гэх хувьслог тооцох процессыг одоо энгийнээр алхам алхмаар ингэж тайлбарласан хэсгийг таахан дөрвөгж байна. За ингээд таахан дараагийн одоо хэсэг тоглоход амд болно. Ингээд импичмент гэх улс төрийн орт удаан процессыг одоо Америкийн нэгэн улсын жишээн дээр тооч тайлбарлахыг хичээе. За импичмент процессыг одоо Монголд ерөнхийлөгчид итгэл үзүүлэх хэсэг тухай гэж орчуулж байгаа. Ер нь бол энэ утгаар нь 0-100, харин практик дээр импичмент гэж ярьж ирсэн тул цаашаа импичмент гэж ярих шийдлээ. За дашрын дурдах төлөөлөгчдийн танхимаас одоо ерөнхийлөгчид импичмент үзүүлэх нь ерөнхийлөгч албан тушаалаас огт шууд огцрох юм өнслөл болгохдаггүй. За энэ ерөнхийлөгчийг гимбордтой тооцолж усмар хэргийг одоо хэнэн шүлэх сенатод буюу шүүхэд шилжүүл байгаа ийм хэрэг юм аа. За өөрөөр хэлбэл ерөнхийлөгчийг гимбордтой эсхийг сенатын гишүүдийн одоо үнэлгээ олонхоор шийддэг байгаа. За гишүүдийн 3/2 нь одоо дэмжвэл ерөнхийлөгч огцорно. За эс дэмжвэл импич эксэкү болж цагаад нь гэсэн ийм одоо практик байна. За Америкийн нэгэн улсын одоо түүхэн 5 ерөнхийлөгчд одоо импичмент үүсгэж байсан гэж төрөлд орсон. За хэдийгээр одоо энэ 5 ерөнхийлөгч энэ хариуцлага тооцохоор хэлэлцэж байсан болооч өнөөдрийн байдлаар одоо нэг ч хүн одоо энэхүү импичментийн улмаас албан тушаалаас огцолсон ийм одоо кодл байхгүй юм аа. За нөгөөдөөгөр энэ импичмент гэх процессыг одоо Америкийн цус үндсэн хууланд ч тэр мөн бусад дагалдах хууланд ч мөн одоо наривчлан заагаагүй одоо хэрхэн одоо зохицуулах тухай процессыг одоо ингэ заагаагүй байдаг юм байна. Тиймээс шаардлага толгорсон үед одоо конгресс журам баталж ингэж одоо хэрэгжүүлдэг юм практик байна. За өчтөр орооны туслахаас арах юм бол мөн одоо санд хураахаас өмнө конгресс одоо процессыг одоо ингэж журмаа ингэж хэлэлцэж баталж ингэ санаж байгаа радиосны таахан харсан байгаа. За ингээд энэ удаагийн одоо импичментийн процесс мөн одоо өнгөрсөн хугацаанд өнгөрсөн одоо буюу Билл Клинтоны одоо импичмент үзүүлэх процесс дээр ингээд одоо таарч байгаа ийм төстэй юм зарчмаар явж байгаа маа. За ингээд цаашаа үргэлжлэхээс өмнө одоо Америкийн түүхэнд импич үзсэн ерөнхийлөгчнэрийн товч жишээг харцгаая. За эндээс нийтдээ 5 ерөнхийлөгчд импичинг одоо хариуцлага тооцох оролцсон байдаг. За өнөөгийн байдлаар Америкийн ерөнхийлөгч Дональд Трампыг багтаагаад одоо 3 ерөнхийлөгч импичинг хариуцлага хүлээсэн. За хамгийн эхний тохиолдол 1860 онд Америкийн 15 дахь ерөнхийлөгч Джеймс Буканан гэдэг хүн одоо импичмент хариуцлага тооцохоор оролцсон боловч за төлөөлөгчийн танхимын одоо дэмжлэгээ орон улмаас одоо импичментийн одоо эргийг хааж ясан юм байна. За ингээд үүний дараагаар 1868 онд Америкийн 17 дахь ерөнхийлөгч Эндрю Джонсон гэдэг хүн одоо мөн хариуцлага тооцож импичмент үзүүлсэн боловч 1868 оны 5 сарын 26-ны сенатын хурлаар Эндрю Джонсон ерөнхийлөгчийг одоо хуульч зурцсан үйлчилгээ гимбургууд цаадахсан гэдэг. За үүний дараагаар Америкийн 37 дахь ерөнхийлөгч Ричард Никсон 1974 онд мөн импич зарлж улмаар одоо төлөөлөгчдийн танхим цанд хураахаас өмнө өөрийн сандлаар огцорч импич болохоос ингэ зайлсхийж байсан. За ийм түүх байдаг юм байна. За ингэснээрээ одоо Америкийн түүхэнд Ричард Никсон гэдэг импич болсон ингэчлэрийн тоонд ордоггүй. Харин өөрөө одоо сандлаар огцорсон гэдэг одоо байдлаар түүхэнд бичигдэж үлдсэн байдаг юм аа.
За ингээд хамгийн ойрын жишээ бол 1998 онд Америкийн 42 дахь ингилж Билл Клинтонд төлөөлөгчийн танхим импич хариуцлага ногдуулсан. Замын ялаагүй одоо сенатны хэмжээнд хэргийг шүүмжилцээд ингилж Билл Клинтоныг гэм бүргөө тооцож цагаатгаж байсан юм аа. Золмаар одоо Билл Клинтон өөрийн сонгууль хугацаанд үүргээ гүйцэтгэж ингэж одоо ингэжтэй ажиллагсан байдаг. За ингээд 44 оны жишээ 2019 онд Америкийн 45 дахь ерөнхийлөгч Дональд Трамп мөн одоо төлөөлөгчийн танхимаас импичин хариуцлага хүлээлээ. За одоо ингээд сенат дээр энэ хүний хууцыг шийдэх ийм төрөг харагдаж байгаа юм аа. За ингээд өнөөгийн ингэлэгч Дональд Трампд яагаад импичин хариуцлага хүлээх болов гэдэг ийм асуулт гарна. За ингээд бол 2016 оноос албан тушаалд орсноос хойш эсрэг улс төрийн хүчингүүд импич хийж эхэлсэн. За гол шалтгаан нь бол 2016 оны сонгуульд Оросын албаны нөлөө орсон энэ одоо Оросын албаны ус нөлөөхөд одоо ерөнхийлөгч Дональд Трампын сонгуулийн кампанит ажил кампанит одоо ажил хариуцсан энэ нэслийн хэсэг одоо Оросын албаны улстай хувилдсан гэдэг ийм үйлчлэл гаргаж байсан. За ингээд нэгэнт одоо сенат дээр дэмжлэггүй учраас энэ хүү яагаад намдсан байсан боловч за саяхан одоо ингэлэгч Дональд Трампын одоо Украины ингэлэгч Зеленскийтэй ярьсан энэ нэрээ нөө одоо бичлэг алдагдсанаар энэ хүү одоо асуудал дахин сөхөгдсөн юм аа. За энэ утсны бичлэг алдагдсанаар одоо ингэлэгч Украинд үзүүлдэг цэргийн тусламжаар одоо барьцаалж улмаар одоо өөрийн 2020 оны одоо улс төрийн хүчтэй өрсөлдөх Джон Бидний одоо мөрдөн шалгуулах энэ ажлыг одоо Украины талд тулхын шаардсан одоо драмтлсан гэдэг ийм одоо ял зам тулгаж байгаа юм аа. За ингээд улмаар төлөөлөгчдийн танхимаас ингэлэгчийг одоо их мэдлэл оруулах ашигласан гэсэн нэг тогтоол мөн одоо конгрессийн одоо шийдвэрийг үл тоосон. За конгрессийн залан дуудах одоо залан дуудахад ирээгүй цагаан төлөөллийг одоо оролцох боломжийг одоо хязгаарлалсан гэдэг ийм одоо хоёр тогтоол үлдэж улмаа энэ хоёр тогтоол нь хоёулаа төлөөлөгчдийн танхимын одоо олонхын санал авч үүний улмаас одоо импич хийх улс төрийн хариуцлага хүлээх ийм нөхцөл болсон юм аа. Энэ дэлгэцэн дээр импичментийн үе шатуудыг одоо ингээд зурган байдлаар харуулсан байна. За хамгийн ихэнд investigation буюу одоо мөрдөн шалгах ажиллагаа шигэлдэг. За үүний дараагаар одоо мөрдөн байцаа ажиллагааны үр дүн тулгуурлаж одоо тогтоол үлддэг байгаа. За энэ одоогийн цагийн ярьсан хоёр тогтоолыг үлдсэн. За ингээд хуульчин банк орны олонхын сандар батлагдсан тул энэ тогтоолыг одоо өчтрийн байдлаар төлөөлөгчдийн танхимд орж санал хураалсан, санал хураалтаар олонх дэмжсэн тул энэ хоёр тогтоолыг баталсан тул одоо ерөнхийлөгч импич болсон. За яг өнөөдрийн байдлаар одоо ерөнхийлөгч импич болсон байдалтай байж байгаа. За ингээд үүний дараагаар энэ хүү ерөнхийлөгчийн хэргийг сенатын одоо шүүх хурлаар оруулна. За ингээд сенат дээр шүүх хурл болоод улмаа сенатын гишүүд санал хурааж нийт 3-2 одоо баталсан нөхцөлд ингэлэгчийг гинбруутай тооцож одоо албан тушаалаас ногцруулах ийм нөхцөл байдал үүснэ. Одоогийн ингэлэгчийн хувьд бол энэхүү сенатын санал хураалтар бол ингэлэгчийг одоо авч үлдэх ийм одоо төлөвтэй байгаа. За ингээд олонгийн санал авч чадахгүй бол ингэлэгчийг гинбруугаар тооцож улмаар хэргийг хэрэгсэхгүй болгодог ийм одоо зарчимтай юм байна. За ингээд дараагийн дэлгэснээс одоо энэ хүү энэ одоо схемийн дагуу товч тайлбарлсан энэ одоо эсгүүдийг үздэгээ. За ингээд дараагийн эсгээс энэ хүү одоо схемийн дагуу алхам алхмаар нь товч тайлбарлсан эсхийг бүтээр үздэгээ. За хамгийн ихний шатуд бол мөрдөн байцаа ажиллагаа энэ бол мэдээж яваа дууссан байгаа. За мөрдөн байцаагийн ажиллагаа бол 2019 оны 9 сарын 24-нд эхэлсэн. За конгрессийн төлөөлөгчдийн танхимын дарга одоо Нэнси Пелоси
Дональд Трамп одоо импичмент процессыг эхлүүлэхийг авьяасаа зарласнаар энэхүү процесс эхэлсэн юм аа. За ингээд үүний дараа мөрдөн байцаах одоо ажиллагаа эхэлсэн. За энэ дээр байнгын хороодууд одоо тосын одоо чиг үүргийн давуу гэрчүүдээс мэдүүлэг авч ингээд ажилласан байгаа. Эдгээр одоо гэрчийн мэдүүлгүүд мөрдөн байцаах ажиллагаа нь гол төлөв одоо хаалттай байдалд хөргөлжилсэн. За ингээд импичментийн одоо журмын батлах бас ийм процесс байгаа. За энэ нь бол 2019 оны 10 сарын 31-нд төлөөлөгчдөнд тань одоо олонхын одоо сандар импичментийн журмыг баталсан байгаа. За энэ санал хураалтад оролцсон 232 гишүүн дэмжиг 196 гишүүн татгалзсан буюу олонхын сандар ингэж энэ журмыг баталсан байдаг. За ингээд нээлттэй сонслууд эхэлсэн байгаа. За энэ бол гол төлөв одоо тагнуулын нууц албаны одоо ажлыг хариуцсан юм хороо. За энэ 2019 оны 11 сарын 13-наас 11 сарын 21-ний хооронд үргэлжилж маш олон одоо хүмүүсийг дуулаж ингэж байцаасан мэдүүлэг авсан. За энэ бүх процессыг олон нийтийн хэвлэл мэдээллээр ингээд шууд дамжуулж ясаа. За ингээд дараач яах юм бол тагнуулын одоо хороо мөрдөн байцаалтын одоо үр дүнгээ мэдээлж ингээд одоо мэдээлэл илтгэл гаргасан байгаа. За энэ илтгэл танилцуулах ажил 2019 оны 12 сарын 3-нд болсон. Мөн одоо олон нийтээр одоо шууд дамжуулж нээлттэй зарласан байгаа. За энэ тагнуулын хорооны итгэл дээр төшөглөж хуульцсан хорооны нээлттэй сонслыг эхлүүлсэн. За нээлттэй сонсгол 12 сарын 4 болон 9-ний одоо өдрүүд явагдсан байна. За ингээд байнгын хороодын одоо мөрдөн байцаал болон одоо гаргасан дүнүлтэн дээр үнэлж одоо юмкэдэчи буруутгах юм тогтоолын төслийг одоо боловсруулдаг байгаа. За энэ алхам бол нэг дууссан. За импичментийн тогтоол төсөл одоо төсөл боловсруулах ажил 2019 оны 12 сарын 10-нд за энэ дөр хуульцсан хорооны ардчилсан намын одоо олонхын бүлгээс ерөнхийлөгчийн эрх мэдлийг орвуулан ашигласан. За конгрессийн одоо залан дуудах залан дуудахад ирээгүй улмаар одоо цагаан ордны төлөөллийг оролцуулах одоо оролцуулахаас одоо хориг бол саад болсон гэх хоёр үндслээр хоёр төсөл боловсруулсан байгаа. За ингээд энэ хоёр тогтоолын төслийг одоо байнгын хуульцын одоо байнгын хорооны олонхын сандар батлагдсан байгаа. 2019 оны 12 сарын 11-13-ны хоолоодор тус тус хоёр тогтоолын төслийг баталж улмаар одоо төлөөлөгчдийн дахимд хилцүү санал хураалгахаар одоо шилжүүлэхэд бэлэн болсон байгаа. За энэ дээр яг сонирхож хэлэхэд яг энэ үе шатнд 1974 онд Ричард Никсон одоо өөрийн сандар огцорсон. Өөрөөр хэлбэл одоо төлөөлөгчдийн дахимд энэхүү тогтоолуудыг хилцэж санал хураахаас өмнө өөрийн сандлаар огцорч одоо импичмент болохоос зайлсхийж исэн ийм түүх байдаг юм байна. За ингээд 3 дугаар алхам бол конгрессийн доод танхим буюу төлөөлөгчдийн танхимд санал хураах юм процесс байгаа. За энэ бол өчтөө ороо болж өнгөрсөн. За энэ санал хураалт төр өчтөр олонхын буюу ардчилсан намын олонхын сандлаар тогтоол төсвөрийг баталж ингээд одоо импичийн хариуцлага хүлээлгэсэн байнамаа. За энэгөө санал хураахаас өмнө таахан ажилласан бол төлөөлөгчдийн танхимын одоо нэгдсэн хуралдаанаар энэхүү одоо санал хураалтыг хэрхэн явуулах, санал хураалтаас өмнө одоо гишүүд үг гэлэх одоо магаан мэтгэлцээ өрнүүлэх хин чамын баталдаг байгаа. Энэхүү одоо санал хэлэх хугацааг баталдаг. За бэлгэлэнтэй үед бол 2 өдөр үргэлжилж байсан. А өчтөн үед бол 6 цагийн хугацаанд одоо гишүүд санал хэлэх, магаан өрнүүлэх ийм боломж олгосон юм аа. За ингээд журам батлагдсан дараагаар одоо төлөөлөгчдийн танхимын гишүүд санал хурааж ингээл өчийн одоо импич үзүүлэх хэсгээ шийддэг.
За тэтэр бол 6 цагаас баг хэтэрсэн 7-8 цаг орчим гişүүд бүх хэлсний дараагаар санал хурааж за төлөөлөгчийн дахинд олон халдсан намын одоо 100% саналаар шахуу ингэж импич үзүүлсэн байгаа маа. За ингээд импичмент одоо нэгэд болсон учраас төлөөлөгчийн танхимаас одоо хэргийг сенатад явуулж шүүн хэлцүүлэх ийм шаардлага үүсэж байгаа маа. За энэ тохиолдолд төлөөлөгчийн танхимаас одоо хаос менежерс буюу төлөөлөгчийн танхимыг эхэмлэгдсэн төлөөлөгч хуульчдыг ингэж томилж ингэж сенат руу илгээдэг байгаа. За ингээд дараагийн төвшөнд одоо сенатын хэмжээнд шүүн таслах ийм ажиллагаа болно. За нэгэн одоо шүүх хурд болж байгаа учраас одоо сенатын зүгээс ерөнхийлөгчид залан дуудах хууц явуулна. За мэдээж ном ёсны дагуу ерөнхийлөгчийн бол залан дуудах хууцыг хүлээн авч улмаа сенатын шүүх хурд оролцох ийм хүлээлттэй байгаа. Гэхдээ өмнөх хоёр туслахаас үзэх юм бол аль ч ерөнхийлөгч нь одоо сенатын шүүх хурд гэж оролцоогүй. Хэрэв ерөнхийлөгч залан дуудах хууцын дагуу ирж оролцоогүй нөхцөлд ерөнхийлөгчийг одоо өөрийн гин бурууг үл зөвшөөрсөн гэж үздэг. Ингээд улмаа цаашаа шүүх хурд өргөлжлөх байгаа. За энэ нөхцөлд ерөнхийлөгчийг буюу цагаан ордныг төлөөлж одоо хуульч мөнгөлөгч оролцоно. За ингээд сенатын төвчн шүүх хурл эхэлнэ. А шүүх хурл дээр нөхцөлөг тал нь одоо хаос менежерс буюу одоо төлөөлөгчийн танхим, нөгөө талаас хариуцэгч буюу ерөнхийлөгч цагаан ордны байх болно. А энэ цагаан ордны талаас ерөнхийлөгч өөрөө чадахгүй болвол за ерөнхийлөгчийн төлөөлсөн хууч мөнгөлөгчд орж ингээд өөр өөртний байр суурийг илэрхий шүүх хурлд оролцоно. За энэ шүүх хурлын явцад хэргийг одоо бүхэлд нь хэрэгсэхгүй болгох саналыг одоо сенатын хэн нэгэн гишүүн гаргаж болдог. Хэрвээ одоо сенатын хэмжээнд хэргийг хэрэгсэхгүй болгох энэ саналыг олонг дэмжихгүй бол шүүх хурл цаашаа үргэлжлэнэ. Хэрвээ олонг дэмжиж санал өгвөл энэ хүү хэргийг бүхэлд нь хэрэгсэхгүй болгодог. Ийм журамтай юм байна. За ингээд шүүх хурл өмдөрсөний дараагаар сенатын энэ дотоод хаалттай уралдаанаар санал хураалтыг хэрхэн явуулах вэ гэдэг дүрм жамаа ярилцаж ингэж санал хураалт нь бэлддэг байгаа. За ингээд хамгийн сүүлийн алхам буюу 5 дугаар одоо шатны дээр сенатын одоо нэгдсэн уралдааны санал хураалт байх юм аа. За ингээд санал хураалтаа сенатын одоо гишүүд тогтоол тус үүрээр санал хураана. За ингээд энэ санал хураалтанд оролцсон нийт гишүүдийн 3/2 одоо санал өгсөн нөхцөлд ерөнхийлөгчийг гин буруутай тооцож албан тушаалаас нь ногцруулах удмаар огцруулаа зогсохгүй тухайн албан тушаалтан буюу ерөнхийлөгчийг цаашид улс төрийн албан тушаал ашиг хэсгийг нь сенат нь шийддэг. А хэрвээ ерөнхийлөгчийн одоо импичментийг одоо сенатын гишүүдийн 3/2 дэмжээгүй нөхцөлд за ерөнхийлөгч буюу өндөр албан тушаалтны гин бүрүүг тооцож цагаатдаг ийм журамтай юм байна. За ташрам дэлхэд өнөөгийн сенатод өвчтний харьцаа ачсан нам 45 судалтай буюу цөөнх. За бүгдний айдах нам 53 судалтай буюу олонх байгаа. Тийм учраас одоо өнөөгийн ерөнхийлөгч Дональд Трампийн хувьд бол бүгдний айдах намын гишүүд одоо бүрэн одоо хамгаалсан ийм байр суурьтай байгаа учраас сенат дээр санал хураасан нөхцөлд одоо ерөнхийлөгчид цаатах ийм төзөр харагдаж байгаа маа. За энэ дэлхийн дуртад ерөнхийлөгчид одоо гэмбруутаар тооцох энэ тогтоолыг батлахын тулд нийтдээ 67-оос доошгүй ийм санал хэрэгтэй байгаа юм байна. За ингээд энэ удаагийн дугаараа үгээр өндөрлж байна. За ингээд цаашид Америкийн нэгдсэн улсын цагаашлалтай мөн Америкийн нэгдсэн улсын одоо ажилтралтай холбоотой цорол бүтэ одоо оролцоор байх болно. Мөн цаг үеийн холбоотой мэдээллүүдийг бас таахынд байнг хүргэж явах болно. За ингээд удахгүй нэг сараас эхлэн одоо 2019 оны хувь хүний орлогын албан татварын одоо үйлдэл эхэлж байна. За энэ Америкийн нэгдсэн улсын татварын хуулиар Америкийн нэгдсэн улсад ажиллаж амьдарч байгаа бүх хүн тухайн жилийн одоо нэг сараас 4 сарын 15-ны хооронд дөөрөнг одоо орлогын албан татварыг ингэж мэдээлж татварын тооцоо хийх хэрэгтэй болдгоо.
За энэ холбоо өнтөрд эхэлж байгаа толботойгоор мөн одоо Америкийн нэгдсэн улсад ажиллаж амьдарч байгаа хүмүүс татвараа хэрхэн одоо мэдүүлэх талаар богинохон ийм мэдээг тавханд хүрэхээр бэлдэж байна. За ингээд тавхан манаас өгтэй баян хамтаагаараа хэрвээ та хараахан subscribe хийж амжиггүй бол яг одоо subscribe хийж бидэнтэй нэг дээрээ. За ингээд уламжлалын дагуу асуулт байгаа бол email-ээр болон видеоны доор comment хэсэгт бичиж үлдээх хэм боломжтой. За мөн энэ видеонд гарч байгаа үг хэлцүүд бусад холбоотой мэдээллүүд видеоны доор description хэсэгт бичиж үлдээсэн байгаа. За ингээд анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа. Дараагийн дугаараар дахин уулзах хүртэл өдрөө баяртай.